шүүмжийг үлээж байгаа. Гэтээ шүүмжил одоо нэг тодорхой зүйлтэй байх хэрэгтэй. Тэгээд над дур тэгжсэн энэ тайлбарлагч яасан удаан ярдсан бэ их ярдсан бэ гэ тэ. Тэр чинь одоо нэгсэндээ бол одоо сайн муу гэж шүүмжлэх юм бас олдохгүй л байна гэсэн шүүмж юм болоо гэж бодсон шүү дээ. Яагаад гэвэл бас нөгөө талаараа бол нөгөө би одоо их ярьж ийн гэдэг чинь бас айлуулах үүсгэгчдийн төлөө бас хичээж бас нөгөө талаараа ихэн бэлдсэн байна гэсэн үг. Time CGM сайтын үзэгчдэд энэ өдрийн мэнд хүргэе. Би Монголын үндэсний олон нийтийн телевизийн сэтгүүлч, за тайлбарлагч Сонин Баяр байна. 2012 оноос би ерөөхдөө спортын сэтгүүлчийн гараагаа эхэлж байсан. Одоо оюутан байх үеэсээ. Тэгээд тухайн үеийн бол одоо өдрийн шуудан сонины спортын албан шүү дээ. За тэгээд телевизд бол 2015 оноос Монголын үндэсний олон нийтийн телевизийнхаа одоо босхийг давж за ингээд сүүлийн одоо 10 гаруй жилийн хугацаанд спортын сэтгүүлч тайлбарлагчаар ажиллаж байна. За тайлбарлагчийн үгдэх юм бол ерөөхдөө телевизийн тайлбарыг анх 2015 онд хийж эхэлсэн. За тэгээд 2016 оны Риогийн Олимпийн наадмын волейболын тэмцээнээр эрэгтэйчүүдийн Пош Оросын холбооноос гэсэн тухайн үедээ 2012 онд Лондонд төрүүлсэн байсан Оросын шгшоог 2015 онд дэлхийн аварга hulцсан Пош шгшоо гэдэг маш том тоглолтыг тайлбарлаж волейболынхаа одоо тайлбарын гарагаа эхэлж исэн. За тэгээд түүнээс хойш бол одоо дотоодынхоо одоо өсвөрийн тэмцээнээс эхлээл насан туршид ахмадын ингээл за мэдээж дээд лигийн тэмцээн ингээл бүхэл тэмцээн оролдоонуудаа тайлбарлаж мэдээ сурвалжлага бэлтгэж одоо ингээ волейболынхаа спорттой холбоотой ажил төрлүүдийг хийгээд за ингээ тэмцээн оролдоонуудаа тайлбарлаад явсан. За энэ жилийн волейболын дэлхийн аварга шалгаруулах тэмцээний тайлбартай холбоотойс комментууд яг өөрөө завгүй байгаа учраас би нэг орж чадахгүй байна. Тэгээд хүмүүсээс ганц нэг сонссон. Тэгээд мэдээж маш олон хүмүүс сайхан сэтгэлүүд хэлж байгаа. Яг гэвэл би өөрөө сошиал дээр бас хүмүүст аль болох л одоо тэдээс тэр тоглолт болно гэдээ мэдээлэл хүрхийг зорж байгаа учраас чадах чинь нэр одоо пост оруулж мэдээлэл өгч байгаа. Тэгээд тэрэн дээр тайлбар гоё мэдээлэл өгч ийн гэж тэгж байгаа. Гэхдээ би зүгээр энэ жилийн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн дээр яг волейболын тоглолтын тайлбарынхаа одоо нэг жоохон ч гэсэн хувьяас хумслаад хүмүүст мэдээллийг бас төлөх үгүй гэж бодож байгаа. Яагаад вэ гэвэл Монголд одоо волейболын тэмцээний тайлбар их өөр л дөө. Сагсан бөмбөгийн үзэгчд бол одоо ингэж жил 8-9 сар дамнаад NBA үзчихэж байгаа. Хөлбөмбөгийн спортын үзэгчд бол 4 жил тутам дэлхийн аварга шалгаруулах тэмцээн, Европын аварга шалгаруулах тэмцээн. За тэгээд жил бүр те Английн Премьер лиг, Европын аваргуудын лиг, орон орны одоо Европын топ лигүүд ингэ үзэж байгаа учраас гадны тэмцээнээр ерөөсөө тасрахгүй. Тэгэхээр тийм мэдээллийн тайлбарыг өгсөн ч үгүй шүү дээ. Тэр хүмүүс бол үзэгчд бол хөлбөмбөг сагсны тоглолтуудыг байн үзэж байгаа учраас мэдээлэлтэй байгаа. Харин волейбол бол 4 жилд нөгөөдөө олимпиар хүрдэг. За дэлхийн аварга шалгаруулах тэмцээн заримдаа дамжуулаад заримдаа дамжуулдаг. Гэхдээ өмнө дандаа бас 4 жилд нэг болдог гэсэн тэ. За жишээ нь 2022 онд монголчууд дамжуулах үед бол одоо цагийн зөрүүтэй Нидерланд пост болж ирсэн учраас үзэгчид төдийлөн үзэж байгаагүй. За яг үнэхээр дуртай хүмүүс л нойроо хавгаслаад үзэж ирсэн баг. За тэгээд тийм учраас одоо үзэгчдэд айлуулах баг тамирчдын одоо тоглолтын агуулга, философи, түүх соёл те ямар байж байгаад ямар улсын сайн байж байгаад муудсан юм уу? За эсвэл муу байж байгаад одоо олон улсын хөлөөлийн холбоо эсвэл зөв систем дэмжлэгээр ингээд сайжирсан юм уу? За тамирчид нь ямар өөх түүхтэй юм? Яагаад энэ спортоо жишээ нь исламын улс бол эмэгтэйчүүд нь одоо волейбол тоглох спортоор хичээллэхгүй байж байгаад одоо яагаад тоглоо сайжирсан те? За тамирчдын хувийн амьдрал түүх ямар юм? Ямар хүнд гэмтэл, ямар хүнд амьдралаас гарч ирсэн? Эсвэл одоо те яагаад иргэншлээс олсон? Яагаад энэ улсын багаас тоглож байгаа юм? Айлуулах одоо сонирхолтой мэдээллүүдийг магадгүй цаашлаад гэр бүл те одоо эхнэр нөхөр хөөгч гэдэг юм уу те энэ бүхэл мэдээллүүдийг ингээ өгөхийг хичээж байгаа. За мэдээж одоо хамгийн чухал зүйл бол надад бол одоо ерөөсөө энэ спортын хүрээг тэлэх нь маш чухал байна. Тэгээд яг мэдж байгаа олон хүмүүс үж болно л доо. Гэхдээ ерөнхийдөө бол сэтгүүл зүүнийг маш чухал зарчим байдаг. Тухайн мэдээллийг одоо дундаж төвчний үзэгчдэд зориулж өгөө гэж те. Тэгэхээр мэдж байгаа хүмүүс олон байж болох ч гэсэн би бол дундаж төвчний хүмүүс анх удаага волейбол үзэж байгаа хүмүүсийг л энэ спортод оруулах сонирхолтой. Дараагийн тэмцээнүүд дээр бол мэдээж юу болно. Яг гэвэл би түрүү хэлсэн дэлхийн аварга шалгаруулах тэмцээн, волейболын тэмцээнд монголчууд төдийлөн үздэг учраас энэ тэмцээнийг нэг Монголын лигээ үзэж байгаа юм шиг, Монголын тэмцээнд үзэж байгаа юм шиг нүдээр хараад байна. Одоо ингээл яг тэ одоо ингээд шууд хэлчихэд бол Монголд манайхан тэмцээн үзэхдээ ингээл нэг багаа дэмжээл эсвэл нэг аймгийнхаа нутаг усныхаа багийг дэмжээл ингээл хоорондоо талцаал ингээл лайв одоор хэрэлдэл байж байдаг шүү дээ. Тэрнээс бол энэ тэмцээн шал өөр шүү. Дэлхийн волейбол бол маш хол шүү. Тэр хүмүүс нөө энэ тайлбарлагч яасан их ярьдаг юм бэ гэдэг. Тэрэн дээр бол би бол заахаа өөрөө нөгөө тоглолтондоо хэтрих бэлтчихэд ярих юм маань жоохон чихэлдээд байдаг гэж магадгүй нэг талаас бол нөгөө талаас бол энэ миний ажил. Би тэр тайлбарыг тэр тоглолтыг ямар нэгэн байдлаар болж байгаа үйл явдлыг үзэгчдэд тайлбарлаж хүргэж явах хэрэгтэй. Тэгэх гэж л би тэнд сууж байгаа. Тэр одоо бүх мэдээллүүдийг үзэгчдэд одоо хүргэх нь өөрөө миний одоо маш том зорилго, үүрэг. Ялангуяа тэр дэлгэцэн найруулагчийн өгж байгаа дүрсийг яагаад энэ хүнийг харуулад байгаа юм? Яагаад энэ зүйлийг онцлоод байгаа юм? Тэр бүгдийг одоо би мэдчих ёстой, өчлөө мэдчих ёстой. Тэгээ мэдж байгаа учраас тэр бүгд дээр заавал тайлбарыг л явж байгаа юм. Нэг тоглолтын бэлтгэл бол нэг доор хойш нэг 2-3 цагийн хугацаанд судалгаа хийж одоо бичиж тэмдэглэж бэлддэг. Яагаад гэвэл одоо би мэддэг гэж болно. Гэхдээ үзэгчтэй хүндлэн илүү сайн бэлтгэлтэй орох хэрэгтэй. Тэгээд маш олон үзэгч миний тайлбартаа үзхийг хүсэж байгаа. Тэгээд тэр хүмүүст одоо би өмнөх тоглолтын дээр ярьсан юм а яриад иж болохгүй. Зүгээр ороод за би мэддэм чи ингээд
тайлбарлчих болохгүй. Аль болох л өөрийгөө бас хөгжүүлж дагаад бас үзэгчд маань надаас их зүйлийг хүлээж байгаа болоо гэд автотигийг хэлчихэд дээ. Би нөө тайлбарын өмнө бол аль болох гараараа юм биччихвэл толгойцоо ордог учраас ингээ гараараа юм бич тэмдэглэх дуртай. Тэгээд одоо энэ дэлхийн аврах шалгуур уруулах тэмцээн дээр хэлэхэд за одоогоор нэг 10 дууц одоо тэмдэглэлтэй ингээ явж байна. Ерөнхийдөө нэг тоглолтын өмнөх тайлбарын бэлтгэл бол нэг иймэрхүү маягтай. Ерөнхийдөө нэг нүүр тайлбарын одоо хуудасвалдаа ингээ бэлдээд ордог. Тэгээд одоо нэг иймэрхүү байртай ингээ бэлддэг. Аль баг төрүүлэх магадaltaй вэ гэдээ асууж ин. За миний хувьд бол ерөнхийдөө Турк, Италийн багууд хожоо цаашаа аврагын төлөө гарах болов. За тэгээд Туркийн баг ерөнхийдөө маш хүн тоглолтын эцэст энэ жилийн одоо дэлхийн авраг цолыг хүртэх болов гэсэн зүгээр таамаг байна те. Одоо бас нэг Туркийн шгшөөгийг цаг нь болсон юм болоо төрүүлчээсэй гэсэн хүсэлж бас даалтхан байна. Италийн багийн хувьд бол олимпийн авраг болсон. Энэ жилдээ дэлхийн чансааг тэргүүлж байгаа топ баг сүүлийн одоо яг одоогор бол те 33 тоглолтод дараалаад хожичоод байж байна. Тэгэхээр энэ багийг зогсооно гэдэг хэцүү. Онол магадлалын үед бүх тал тийш байгаа ч гэсэн спортод одоо зөвхөн одоо нэг судалгаа, статистик, дата энэ бүх зүйлийг одоо яах юм бол бүх зүйл маш ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр зөвхөн талбай дээр гараад одоо энэ зүйлсээс гадна статистикуудаас гадна нөгөө тамирчдын хүсэл тэмүүлэл, амжилтаар цангах байдал, ив нэгдэл, сэтгэл зүй, дасгалжуулагч, багийн арын албаных ингээд маш олон зүйлийн нөлөө нөгөө нэг тийм амьд сүнслэг зүйлсүүд байдаг л да. Тэгээ энэ зүйлсээрээ би бол энэ жил Туркийн шгшөөг арай л бас нэг боломж нь илүү байгаа болов гэсэн зүгээр нь хувийн тийм зүйлс юм байна. Харин намайг баярлуулах баг Японы баг гэж магадгүй. Тэгээ Японы багаа бол мэдээж тоглолт болгонд бол үзэгчд маань маш их дэмжиж байгаа бах. Тэгээд хүрэл медаль за магадгүй хүрэл медаль тий. Наатал нь бол нэг 4-4-т орчиж бас магадгүй л гэж ийм хүлээлттэй байна да.